Санхүүгийн зах зээл гэдэг нь энгийнээр хэлбэл иргэд болон байгууллагууд илүүдэл мөнгө хөрөнгө оруулалт болгон өсгөх, эсвэл хэрэгцээтэй байгаа бэлэн мөнгө босгох боломжийг олгодог арилжааны талбар юм. Хөрөнгийн зах зээл энэ бол хувьцаа, бонд зэрэг нэг болон түүнээс дээш жилийн хугацаатай урт болон дунд хугацааны хөрөнгө оруулалтын орчин юм. Мөнгөний зах зээл харин энэ нь нэг жилээс бага хугацаатай буюу маш богино хугацааны санхүүжилтийн хэрэгцээг хангадаг онцлогтой. Мөн валютын зах зээл багтдаг. Товчхондоо та урт хугацаанд хөрөнгө оруулах бол хөрөнгийн зах зээлийг, харин богино хугацааны санхүүжилт хэрэгтэй бол мөнгөний зах зээлийг зорих нэ. Хөрөнгийн зах зээл нь үнд цаас гаргагч болон хөрөнгө оруулагчдыг брокер зэрэг санхүүгийн зуучлагчаар дамжуулан холбодог талбар юм. Анхдагч зах зээл компани болон засгийн газар шинээр үнд цаас гаргаж анхны санхүүжилтээ босгодог. Хоёрдогч зах зээл хөрөнгө оруулагчид өмнө нь гарсан үнд цаасыг өөр хоорондоо арилжаалж эргэлтэд оруулдаг. Товчхондоо анхдагч зах зээл бизнесүүдэд хөрөнгө босгох боломж олгодог бол хоёрдогч зах зээл нь түүнийг буцаагаад бэлэн мөнгө болгох хөрвөх чадварыг хангадаг юм.